Сайн байцгаана уу үзэгчдээ, масс агентлагаас санаачлан хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийн хэмжээнд төслийн маань нэвтрүүлэг Монгол орны өнцөг олон бүрээс амжилттай үргэлжилж байна. Тэгэхээр өнөөдөр бид төслийн багийнхан нэгэн шинэхэн баялаг бүтээгчтэйгээ үзэгч та бүхнийг бас уулзуулахаар ирсэн байна. Бид тэгэхээр Монгол улсад одоо дотоодод 24 жил үйлдвэрлэл үйлчилгээ явуулж байгаа жижиг дунд үйлдвэрлэлийг бас эрхэлж байгаа үндэсний үйлдвэрлэгч Баялаг ҮЛЗ компанийг бас та бүхэнд онцлон танилцуулах гэж байна. Баялаг ҮЛЗ компани 1991 онд Баянхонгор аймгийн Баянговь суманд үүсгэн байгуулагдаж байсан байна. Анх малын түүхий эдийн худалдаанаас эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компани болон хөгжижээ. Энэ хугацаанд малчдын амжиргааг дээшлүүлэх бодлогыг үндсэн чиг үүргээ болгон малчидтай нягт холбоотой өнөөдрийг хүртэл амжилттай хамтран ажиллаж байгаа юм аа. Манай нутаг өөрөө тэмээтэй. Тэгээ тэмээний ноосны үнийг тогтворжуулж энэ малчдын тэмээгээ хадгалах, үржүүлэх энэ одоо сэдлийг цааш нь авч явах юм байна гэдэг үүднээс эхлээ бид нар тэмээний ноосыг тормны ноосыг ялгаад тэгээд нөө хятадуудаас өндөр үнээр худалдаж авах гэж хичээж эхэлсэн байхгүй. Тэгээ хятадуудаас өндөр үнээр аваад эхлэхээр хятадууд бид нарыг дагаад ижил үнээр авах байхгүй. Тэгээ энэ бол анх сэдэл нь малчдад туслах зорилгоор бол бид нар энэ бизнес рүү орсон. Тэгээд юу гэдгийг нөгөө тэмээний ноосыг чинь худалдаж аваад мэдээж өндөр үнээр авчихсан юм чинь буцаагаад хятадад зарна гэж байхгүй шүү дээ. Тэгээд боловсруулах шатанд орж эхэлсэн. Угаагаад самнаад одоо утас хийгээд тэгээ утсаа бид нар одоо бас Монголын зах зээл дээр нийлүүлэх гэхээр тэр үед бас хүндрэлтэй байсан. Нөгөө үйлдвэрүүд нь цөөхөн жижигхэн. Тэгээд ерөөсөө өөрсдөө энийг сүлжиддэг байж ээж дэлхийн зах зээлд гаргадаг байж ээж эцсийн бүтээгдэхүүн хийж ээж бид нар энэ хятадуудтай бол өрсөлдөх юм байна гэж. Тэгээд зориг шулуутаж энэ үйлдвэрлэлээ тэр үед бол нэг 6 гар машин тавиал 2005 онд орж илээ. Сарлагын хөвөрөн бүтээгдэхүүнийг бол гаргаж ирье. Гаргаж ирэхдээ бол тэр үед сарлагын хөвөр өөрөө малчдад бол одоо үнэгүй түүхий эд байсан. Тэрийг үнэтэй болгоё. А тэгээд бас дэлхийн зах зээлд энэ бүтээгдэхүүнийг танилцуулъя гэсэн ийм зорилгоор орж ирсэн. Сарлаг чинь өөрөө бол одоо яг Хангай нуруу, Алтай нуруунд л одоо байгаа амьтан шүү дээ. Тэгээд гол нь бол Архангай аймгийн одоо малчид бол хоршидсон хоршоотой. Бид нар хоршооттой ажиллахад бол бид нарт бас их амар байгаа. Нөгөө нэг малчинтай очиод л жоохон юм одоо яриад байж байхгүй. Хоршоод нь бид нар сахиалгаа өгөөд, урьдчилгаан мөнгө өгөөд тэгээд тэд нар нөгөө системээрээ бэлдээд бид нар тавцар нийлүүлээд тэгээ Архангай Завхан Баянхонгорын одоо малчид одоо хоршоодуудтай бол хамтарч ажиллаж байна. Монгол төдийгүй дэлхийд шинэлэг бүтээгдэхүүн болох сарлагын хөврийн 40 орчим хувийг Баялаг ҮЛЗ компани боловсруулж байгаа юм. Жилд үйлдвэрлэж байгаа 30 орчим мянган бүтээгдэхүүний дийлэнхийг нь Оросын Холбооны улс, Америк болон Европын зах зээлд экспортод гаргаж байна. Олон улсын хэрэглэгчдийн зүгээс түүхий эд хийцэнд ихээхэн анхаарлаа хандуулдаг байна. Тэр хэмжээгээр бүтээгдэхүүнд шаардлага өндөр тавьж байгаа юм. Бас нэг давуу тал нь хэрэглэгчдийн зүгээс сарлагын хөвөрөн бүтээгдэхүүний шинэлэг бөгөөд содон ноолуураас дулаахан хэрнээ үн хямдтай зэрэг чанаруудад ихэд таашаадаг байна. Ноос боловсруулах анхан шатны үйлдвэр нь түүхий эдээ малчдаас худалдан аваад өнгө чанараар нь ангилан ноосоо угаах, самнах, ээрэхт дамжуулахаар боловсруулж 100% сарлагын хөөрөн торомны ноос нь ноолууран утас үйлдвэрлэдэг байна. Баялаг ҮЛЗ компанийн үйлдвэрийн утас чанар сайтай тул дотоодын сүлжмэлийн үйлдвэрүүдэд эрэлт ихтэй хэмээн бидэнд хуучилж байсан юм аа. Сарлагын хөөрөн бүтээгдэхүүн чинь одоо монголчуудын хэллэгээр нөгөө бөөсрөх гэж яриад байгаа шүү дээ. Филэн үүсэх тэр нь харьцангуй бага. А тэгээ ноолуурыг бол бас харьцангуй арай боломжийн хямд үнэтэй. А ноолууртай харьцуулахад. А гэхдээ ер нь бол өөрөө сарлагын хөвөр чинь яг барьж үзэхэд ноолуур шиг одоо юм зөөлхөн. А тэгээд энэ дэлхийн зах зээл дээр одоо сүүлд гарч ирж байгаа шинэ бүтээгдэхүүн учраас гадныхан бол одоо их сонирхож байна. Одоо ноолуур гэхээр л хүн болгонд мэддэг байсан бол одоо шинэ юм өмсөхийг хүссэн, одоо онцгой юм хэрэглэхийг хүссэн хэрэглэгчид бол бас их сонирхож хүлээж авч одоо дэлхийн зах зээл рүү нэлээ бол гайгүй сонирхож байна. Сүүлийн үед энэ шинэ тутам гарч байгаа сарлагын хөврийг маш их сонирхож байгаа. Ерөөсөө ноолуурыг бол дэлхий даяар бүгдээрээ мэддэг. Ноолуур гэхлээр аа тийм гээд ойлголттой байдаг. А сарлаг гэхлээр сарлагын хөөвөр гэхлээр бүгдээр их сонирхож сонирхлоо хандуулж байгаа тийм байдал анзаарагдаад байгаа. Тэгээд сарлагын бүтээгдэхүүнүүдийг нэг удаа худалдаад авсан хүмүүс эргээд дахиад сонирхож худалдаж авах ийм байдал нэлээд түлхүү анзаарагдаж байгаа. Тэгэхээр сарлагын хөвөрөн бүтээгдэхүүн бол сүүлийн үед дэлхийн зах зээл дээр шинэ тутам, шинэлэг, өвөрмөц, содон сонин гэсэн ийм нөхөө тодотголтойгоор тэгээ органик байгалийн гэсэн ийм тодотголтойгоор бол шинээр танигдаж байгаа ийм бүтээгдэхүүн дээр бол манайх нэлээд баяртай байдаг. Монголд анх удаа сарлагын хөөврийн флагшип дэлгүүр нээлтээ хийлээ. Баялаг үйлсийн компани нь 1991 оноос эхлэн ноос ноолуурын салбарт үйл ажиллагаагаа явуулж байгаа 20 гаруй жилийн арвин туршлагатай хамт олон юм. 2007 оноос эхлэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, сүлжимлийн үйлдвэрээ байгуулж, сарлагын хөөврөн цамц болон пальто, малгай, ороол, бээлий, өмд, оймс зэрэг сүлжмэл хувцас үйлдвэрлэсээр байгаа юм а. Бодис брендийн дэлгүүрийнхээ нээлтийг одоо нээж байгаад баяртай байна. Манай брендийн онцлог бол бид нар сарлагын хөөврөөр голцуу бүтээгдэхүүн хийдэг. Сарлагын хөөвөр маань өөрөө ноолуураас илүү дулаахан чанартай ийм бүтээгдэхүүн байгаа. Нийт борлуулалтынхаа 80 орчим хувийг гадны экспортод одоо гаргадаг байсан. Та бүхэн бид нарыг зорин ирж манай дэлгүүрийг сонирхоорой, манайд орж ирж дулаацаарай. Монголын ард түмэндээ бас их одоо өөрийнхөө нэрийн дэлгүүрийг нээж ард түмэндээ үйлчлэх баяртай байна. Бодис брэнд нь түүхий эдийнхээ чанар үйлдвэрлэлийн технологи болон хамгийн зөөлөн боловсруулалттай сарлагын хөөврөн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа нь хэрэглэгчдэд таашаагдан Оросын зах зээлд өндөр эрэлтийг бий болгож чадсан. Үүний учир Оросын холбооны улсад экспортлосоор байгаа юм а. Түүнчлэн Дани, Швейцар, Герман, Япон, Канада улсуудад энэхүү бүтээгдэхүүнээ экспортлосоор байна. Бодис брэнд анхны флагшип дэлгүүрээ Улаанбаатар хотын төвд буюу жуулчны гудамжинд ийнхүү нээлээ. Цаашид энэхүү стандартын дагуу гадаад зах зээлд нээхээр төлөвлөгөө хөтөлбөрөө боловсруулаад байгаа бөгөөд флагшип дэлгүүр нь хэрэглэгчдэдээ будаагүй цэвэр байгалийн гаралтай хамгийн дулаан ховор түүхий эдээр хийсэн коллекцийг загварын өргөн сонголттойгоор ийнхүү хүргэж байгаа юм а. Very happy to be here. Сайн байцгаана уу, намайг Жалсаа Урагшоров гэдэг. За би бол Nomadic Exhibition компанийн үүсгэн байгуулагч, захирлын ажиллаар за мөн гурван тэмээ гэдэг баазын захирлаар ажиллаж байна. За юун түрүүнд Бодис брендийн энэхүү одоо дэлгүүрийн нээлтэнд ирсэндээ би маш их баяртай байна. Америкийн Нэгдсэн Улсын Нью-Йоркийн 5 дугаар гудамжны өргөн чөлөөний дэлгүүрүүдийн нэгэнд л орж ирсэн юм шиг ийм сэтгэгдэл надад төрж байна. За шинэ содон сарлагын хөөвөр гэдэг юмыг ийм гоё бүтээгдэхүүн болгож, органик натурал бүтээгдэхүүн болгож хэрэглэгчдэдээ монголчуудад буюу дэлхийд одоо хүргэж байгаад гаргаж байгаад би маш их баярлаж баяр хүргэж байна. Энэ бол зайлшгүй бид нарт маш хэрэгтэй байгаа юм салбар. Сонин содон бүтээгдэхүүнийг санал болгох ёстой газруудын нэг бол яахын аргагүй Монгол гэж би боддог. Тэгээд энэ шинэ содон бүхний тэргүүнд нь яваа бодиод болон хамт олонд нь би компанийн хамт олонд бас баярлаж, үнэхээр сайхан бүтээгдэхүүн, сайхан дэлгүүр ийнхүү нээлтээ хийж байгаад баяр хүргье. Gave a brief history and again, thank you for the invitation. Монгол сарлаг нь Алтай, Хангай, Хэнтий Саяны нуруугаар дархаж дэлхийд нөөцөөрөө 2 дугаарт орсоор байгаа юм а. Дэлхийн сарлагын 50 гаруй хувь нь далайн түвшнээс 2000 метрийн өндөрт, 40 орчим хувь нь 1600-аас 2000 метрийн өндөрт нутагладаг бөгөөд бусад төрлийн мал бэлчгэд тохиромжгүй уулын бүсэд амьдардаг хүйтэн сэрүүн нөхцөлд төгс зохицсон уулын хаан амьтан юм. Тийм учраас сарлагын хөөвөр нь дулаан чанараараа ноолуураас илүү байх бөгөөд илүү пууран амьсгалдаг ширхэгтэй бөгөөд будаагүй натурал ширхэгээр хийгдсэн сарлагын хөөврөн бүтээгдэхүүнийг ууланд алхагчид болон аялагчид, мэргэжлийн уулчид таашаан сонгож байгаа чанарын баталгаа болж байгаа юм а. Түүнчлэн дэлхийн хамгийн хүйтэн хотуудын нэг болох Улаанбаатар их хотын жавартай өвлийг давах хамгийн дулаан пальто, цамц, малгай, бээлий, ороолт, дотуур өмд, оймс зэргийг хэрэглэгчдэд ийнхүү өөрийн бодис брендийн дэлгүүртээ худалдаалан хүргэж байгаа юм а. I really like to. Сайн байна уу? Би өнөөдөр Бодис брендийн сарлагын хөөврөөр хийсэн бүтээгдэхүүнийг худалдаж авахар ирсэн. Сарлагын хөөврөн бүтээгдэхүүнийг худалдаж авч байгаагийн шалтгаан нь маш дулаахан учраас өвлөөс өмнө амжиж дулаан хувцас авах гэж ирсэн. Байгальд ээлтэй бүтээгдэхүүн учраас энэ бүтээгдэхүүнийг худалдаж авснаараа байгаль орчноо хамгаалахад өөрийн хувь нэмрээ оруулж байгаа гэж үзэж байна. Би өмнө нь Бодис брендийг хэрэглэж байсан чанарыг нь мэддэг учраас нэмж цамц авахыг хүссэн юм аа. Энэ дэлгүүрийг нээж бүтээгдэхүүнээ танилцуулж байгаад баярлалаа. Бодис брендийн хамт олон загварлаг болон чанартай бүтээгдэхүүн хийдэг гэдгийг би мэднэ. Танай хамт олонд шинэ дэлгүүр нээсэнд нь баяр хүргэе. Цаашдаа олон загварлаг бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж хэрэглэгч биднийг баярлалаарай. Баярлалаа. Миний хувьд бол бас энэ юу яадаг юм л да. Энэ сарлагын хөөврөөр хийсэн энэ бүтээгдэхүүнийг өмсөж хэрэглэдэг. Үнэхээр дулаан ноолуураас ялгагдахааргүй юм зөөлөн бие дэвтэйхэн хөнгөн юм байдаг юм билээ. Одоо бараг хавар намар бол ерөөсөө пальтоны оронд бүтэн одоо хавар намрын улирал өмсөж хэрэглэж болох ийм сайхан тааламжтай сэтгэгдэл төрсөн надад. Бодис дэлгүүрийн хаяг жуулчны гудамж буюу уул рестораны баруун талд байрлаж байна. Жавар нугалах Монгол брэнд Бодис.